Монгол улс энэ олон улсын хөгжлийн хастац хооронд яг энэ нэмэлт хилцээрийг бол сорьхон батлах тухай хуулийн төслийг бол дэмжиж байна. За энэ хууль одоо батлагдсанаар бас Монгол улсын нийт хүн амын одоо 60% вакцинжуулах юм боломж бүрдэх юм байна. За вакцинжуулалтын одоо ажлыг хийх бас 80,000 одоо орчим одоо эмч эмнэлгийн одоо мэрэгчлүүдийг бэлтгэх, за нэгдсэн сургалт мэдээлэл олох юм үйл ажиллагааг хэрэгжүүлэх бас боломж бүрдэж байгаа юм байна гэж ойлгож байна. Тэгэхээр нэг тодорхой асуулт, хоёр одоо санал байна. За энэ санхүүжилтийн хилэлцээр энэ цар тахлын өршлөн сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах одоо төслийн нэмэлт хилэлцээр гэж байхыг бодоход бол энэ нэмэлт санхүүжилт гэж байгаа юм байна гэж ойлгож байна. Тэгэхээр нийтдээ одоо энэ төсөлд ер нь хэр хэмжээний санхүүжилтд одоо зээлэр аваад байна. За голчлон одоо юунд зарцуулаад байна гэдгийг сангийн сайдаас асууя. За энэ Японы улсын засгийн газрын одоо 2.6 сая тонн, за Спутник V одоо 300 мянга, за Хятадын Синофарм 900 мянга, за Pfizer 1.5 сая тонн тун идэр гэд ингээд авч үзэх юм бол ер нь үндсэндээ 18-аас одоо дээш хүн амын одоо 63%-ийг бол одоо давж вакцинжуулах юм боломж бол нээлттэй болчих юм байна гэж бол харагдаж байна. Тэгэхээр одоо энэ манай улсын хэмжээнд одоо 1-2 дугаар одоо шатлалын одоо эмнэлгээс гадна энэ орон нутгийн за одоо хувийн хвшлийн өрхийн одоо эмнэлгүүд энэ халдварт за нэг ялангуяа одоо энэ гоц халдварт одоо өвчнөд зориулсан юм оновчтой бүтцгүй онцгой тохиолдолд одоо хувиргах тал дээр бол одоо маш их муу одоо юм боломж муутай юм байна гэж бол харагдаж байгаа. За тийм учраас бол бас одоо ийм битийн одоо энэ хөнгөлтэй зэелийн хөтөлбөрүүдийг ер нь цааш бас цар тахлын мэрэгжлийн одоо тусгай эмнэлгийг одоо улсын статустай эмнэлэг барьж байгуулах асуудлыг бол бас анхаарч одоо ажиллах нь бас зүйтэй юм байна гэж бол бас ойлгогдож байна. За дараагийн нэг асуудал нь бол энэ хөдөө орон нутагт одоо халдвар одоо маш хурцтай тархаж байна. За сая одоо батлууд гүшүүн ч гэсэн одоо энэ орон нутгийн одоо санхүүжилтийн асуудал бас их хүндэрж байна гэдэг чинь. Тэгэхээр энэ нэмэлт 1 минут өнөр болор гүшүүнд 1 минут нэмж тодорхой. За энэ хөдөө орон нутгийн одоо санхүүжилтийн байдал ч гэсэн одоо бас нэлээд хүндэрж байна гэж сая батлууд гүшүүн бас хэлж байна. Тэгэхээр энэ халдварч гэсэн орон нутгад бол бас нэлээд одоо хурцтай тархаж байна. Тэгэхээр энэ хөдөө орон нутгийн одоо эрүүл мэндийн байгууллагуудын юм бэлтгэл за одоо бусад хэрэгслэр юм яаралтай хангах арга хэмжээ одоо цаг алдалгүй авч энэ одоо арга хэмжээг бол авч авах одоо шаардлагатай байна гэж бодож байна. Тэгэхээр энэ нэг ялангуяа энэ вакцинжуулалтын ажлыг одоо эхлүүлэх хэрэгтэй байна. Тийм учраас бол энэ орон нутгийн одоо энэ вакцинжуулалтын одоо наривчлсан энэ төлөвлөгөөг одоо нээлттэй одоо ард иргэдтэй за мөн одоо гишүүдтэй бас ил тод мэдээлэлээр одоо ингээ хангах одоо хэрэгтэй байна гэж бол хэлье. За сангийн сайд болтын жоглон. За өнөр өдөр шинэ асуултанд хариулъя. За өмнө нь 26 сая доллар Дэлхийн банкнаас Монгол улсад COVID-19 цар тахлаас үрдсэн сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төсөл гэж төслийн үрээнд авсан байгаа. За энэ нь бол одоо нэмэлтээр авж байгаа. За мөн л одоо зорилго нь бол нэг, гэхдээ энэ нэмэгдэж байгаа зүйл нь вакцины шууд худалдаа авахд одоо зарцуулж болно гэж байгаа. Тэг энэ бол нэмэлтгэрээ өмнө нь энэ төслийн үрээнд 26 сая доллар авсан ийм зүйл байгаа. За Батхүү манай Ямны газар дээр Батхүү нэмэлт хариулах мэдээлэл өгч зүйл бол нэмэр. За Батхүү 85. За сайн байна уу? Өнөр болор гүшүүний асуултанд хариулъя. Дэлхийн банкны санхүүжилтэд хэрэгжиж байгаа 2020 оноос эхлээд хэрэгжиж байгаа COVID-19 цар тахлаас урдсан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн 26.9 сая ам доллартай үнийн дүнтэй төслийн хүрээнд улсын 3 дугаар төв эмнэлэг, хаанул дөрөвт байрлах 300 ортой эмнэлэг, ангаахын шинжилх ухааны их сургуулийн харьяа сургалтын эмнэлэг, 21 аймаг 9 дүүргийн нэгдсэн эмнэлгүүд нийт 1000 орчим нэр төрлийн 11500 гаруй тон төхөөрөмж худалдаа авах ажлыг хийгдэд явж байгаа. За энэ төсөл дээр яг одоо эргэж байгаа энэ вакцины санхүүжилтийг нэмэлтээр авч байгаа шалтгаан нь бол төслийн удирдлагын нэмэлт зардал гарахгүй байх, шинэ хүн авч ажилуулах цаг хугацаа алдахгүй байх, илүү төсвийн хөрөнгийг үр ашигтай зарцуулах зорилгод нийцүүлж ингэж ажиллаж байгаа юм аа.